Youtuber, Puchka. David ma mi fipocet. Barana David. Sauzing Grinse, ein Dutzung Berkuyu. Die Jona kann die Tür für Hunde in der Schere gut durch Himson. Genau. Ich bitte, Sie waren nicht. Sauzing Grinse, als Wesnig, David, er tut mir nicht. Kann du es. Sie, Sie waren noch gefüttert. Dann ich wollte, wie wenn du. Kann. Sauzing Grinse, Chemikum, mit dem Wim. Beit und der Bochnin, der Schere gut durch mir wein. Genau. Sie waren Hand. Jona kann er, gut mit mir. Genau. Kann du es. Der Hand, wenn wir, wie das auch der Sie waren Hand. Achtung. Dort die Bart, wenn wir, am Jering, am Jering, am Jering, am Jering, Тэгэд Дэвид хаан ахуй гэдэг лоди бараас амийн линг хүү махирин дээрээс түүний ачуул. Сауди мач дор тань хүү бибошет. Дэвид тэгээд нүгэлээ газар мач өргөн. Дэвид. Бибошет. Бибошет. Ани бол би энэ байна. Дэвид гэмд. Бүгүй мэ. Би чиний зэрэг яваа таныг төлөөч. Энэ л хариг заавал төлөөч. Чиний үгийн зэрэг саулын ухаа зэрэг дээр үлжгэн. Чи миний ширээнд бүгд зэрэг тахчих болно. Бибошет дахин өргөн. Бол би чихэн болоод над шиг ус нохой та тоо мэ. Тэгэхэд саулын бол хүн зэрэг хаан бүгд. Саул болон түүний бүгд зэрэг хариалах. Хамгийн мэг би чиний зэрэг ачуул төлөө. Тамайн зэрэг тахтай зот гэдэг. Чи өөрөө хөгд болон одоо тийхэн түүний төлөө газар хаалж. Үгүй чимсэг намч чад түүнтөгч бай. Харин эзний чинь ачуул мэх бошид. Миний ширээнд бүгд зэрэг тахчих болно. Зиба антам хөгүн хань бол хайж. Тэгэхэд зиба хаан. Хамгийн зэрэг нэг болдог тушаас бүгдийн дагуу бол тэр бүгд зэрэг болно. Ингээд мэх бошид. Хааны хүмүүдийн нэг гэдэг. Миний ширээнд боллоо. Мэх бошид гэдэг механист бачих хөгүн бай. Зибагийн бүгд амьд бүгд. Мэх бошид тийм зарцмал болно. Ингээд мэх бошид. Хааны ширээнд бүгд зэрэг болдог болсон тул ерөнхийд амьд суудаг. Тэр хоёр хөл сунг гэвэл бол. Амен. За өнөөдөр бид нэр 2 дугаар Самуэль 9-ыг уншлаа богнохонч гэсэн. Энэ бол Бурхны ивэл ерөөлөр дүүрэн бүлэг байна. За энийг харах юм бол Давид хаан дайнд бол ялч байна. За маш олон улсууд байна. Тэр улсуудыг бол улсуудтай дайтан ялч эзэлж Бурхан болдог үргэлж Давидтай хамт байж Давидын нэр хүндийг агуу хүчрэг болгож байна. Давид хаан Саул хааны Йонатан гэдэг Йонатан хүүгээр дамжуулаад бол маш их тусламжийг авч байсан шүү дээ. Уул нь бол энэ Йонатан бол Саулын хүү, Саул хааны хүү, Йонатан Саулын оронд хаан болох ёстой байтал тэнд бол ямар ч юм шунсан зүрх сэтгэл байхгүй. Йонатан бол Давидыг бол эцэгсэлгүй хайрлж байсан бөгөөд өөрийнхөө амиас ч илүү хайрлж байсан. Эцсийн хүртэл Давидыг бол хайрлж хамгаалж байсан. Тэгэхэд Давидын хувьд буцаж эргэж хараад би Йонатаны төлөө би яаж юм хэр энэ л хайраа үзүүлсэн гэдэг Йонатаны үр удам байна уу гэж хааж байна. За тэгэд энэ бүлгийг харах юм бол За тэгэд энд болохоор Мишибошет гэдэг энэ Йонатаны хүү байсан. Тэр бол 2 хүн суумга байсан. Давидын хүүг бол түүний зарцаар дамжуулж хайж олоод тэгээд тэр хүүг бол надтай хамт миний ширээнд тоолон амьдрна. Хааны ширээнд хааны хүүхдүүдтэй бол тэр Мишибошетыг бол хамт хоол идэх энэрл хайраа үзүүлсэн. Тэгээд Мишибошетын хувьд бол Давидын ивэл хайрыг бол үзүүлж байна шүү дээ. Гэтэл Мишибошет болохоор би хэн болоод наад чиг өгсөн нохог та тоонвэ? Тэгээд надад үнэхээр ингэж ивэл ерөөл өгч байгаа танд талархъя. Тэгээд би чиний эцэг Йонатаныг хараад би чамайг бол чамд ивэл хараа үзүүлнэ гэдэг Йонатаны хүү Мишибошетыг бол хааны хүүхдүүдийн
зэрэг цог бол хоол идэх тэр боломжийг бол хангаж өгч байна. Тэр хаантай цог хамт тоолно гэдэг нь энэ маш их агуу эрхэм чухал өдөр болгон өдөр болгон өглөө өдөр оройн хоол хаантай хааны хүүхдүүстэй хамт хоолно гэдэг мэн. Тэр хааны бүхий л тэр зүйлийг харах боломжтой. Хааны зүрх сэтгэл хааны хийх гэж хүсэж байгаа тэр үг байна. Хоол идэж байгаад мэдээж хоорондоо ярилцсан тэр Давидын зүрх сэтгэлд байгаа үжил бодлоо яваалцдаг байсан бах. Хаан болон түүний хөвгүүдтэй хамт хоолно гэдэг мэн. Тэр хааны хүслийг үзэж мэдэх боломжтой. Тэгээд тэн дээр бол хаантай Давид хаантай улам илүү уурдах боломжтой. Давид хаантай хамт хоолно гэдэг маань энэ улсыг удирдах байгаа тэр нөхцөлд хамт тэр байр суурин дээр тэр хааны шийдвэрийг хамт хийнэ гэж бол хэлж байгаа юм биш. Гэхдээ энэ хааны зүрх сэтгэлийг бол мэдэх тэр байр суурь бол тэр хамт хооллох цагуудыг хэлж байна. Давид хаан болоод Ишибошетиг бол сэргээж босгож өгч байна. Би энэ үгийг харахтаа бурхан бидэнд энэ шагналыг өгсөн, бидэнд энэ байр суурийг өгсөн шүү дээ. Бидэнд энэ хооллох ширээг өгсөн. Бид нар Есүс Христийн хүчээр ивэл ерөөлийг өмсөж, Есүс Христээр дамжуулаа Бурхны хүүхэд болгсон. Энийг үргэлж бид нар сонсож байгаа учраас сонсож байдаг учраас ерөөсөө маш их гүнзгий бодож чаддгүй. За тэгэхээр бид нар хорхооч гисэн. Тэгээ бид нар бол тоос шороч биш, бид нар бол хинч биш, бид нарыг Бурхан Есүс Христээр дамжуулаад бид нарыг Бурханы хүүхэд болгон биднийг бол Бурханы хүүхэд болгож төрүүлсэн. Амен. Тэгэхээр бид нар энийг хичнээн бодох тусам биднийг үнэхээр гайхамшигтайгаар яаж Бурханы хүүхэд болгож байна гэж талархмаар. Мишибошетийн хувьд бол хүн хүний хооронд харилцсан. Хааны тэр байр суурь гэдэг бол маш агуу өндөрт. Гэхдээ тэр бол хүн. Давидын хувьд бол хүн. Гэхдээ бидний хувьд бол бурхан. Бид нар бол хүн. Бид нар бол хинч биш. Бурхан бидэнд ивэл ерөөл өгч. Есүс Христийн дотор Бурхны хүүхэд болгон бид нарыг дахин төрүүлж өгсөн. Аварсан бид нар Бурхны хүүхдүүд болсон. Амен. Тэгм. Меши Бошет бол тэр хааны ширээнд хамт хоололж байна шүү дээ. Харин бидний хувьд бол тэр хаан ширээнд хамт хооллох биш, харин Есүсийн дотор Бурхны хүүхэд болсон. Амен. Бурхны хүүхэд. Намайг Бурхны хүүхэд болгон хүлээ аваач биш ээ. Харин бид нар бол Бурхны хүүхэд болсон Есүс Христ дотор. Амен. Энэ бол ивэл. Энэ ивэлийг бид нар ерөөсөө сайн боддгоо ойлгодог ч үгүй. Мэши. Мэпи бошот ч гэсэн мөн тэр өөрө дахир дутуу хүний хувьд бол нуугдан амьдарч байгаад тэдний өдрийн дотор тэр хоромд хааны ширээнд бол хооллох боломжийг олж өөрчлөгдөж байна шүү дээ. Түүнтэй адилханаас ч илүүгээр бид нар Есүсийн ивэлээр бид нар ч гэсэн нэг хормын дотор нэг хормоос ч өмнө бид нар муу сүнсний хүүхдүүд байсан. Бид нар гимнүглийн боолууд байсан. Үнэхээр мөхөх хүмүүс байсан. Есүс Христийн дотор Бурхны хүүхэд болсон. Амен. Амен. Энэ бол ерөөсөн хормын дотор үгийг харах юм бол бидний үнэхээр хийсэн гавья зүтгэлээр биш. Тэгэхээр бид нар бол Меши Бошоттой адилхан бид нар бол үхсэн нохоо шиг хинч биш байсан. Моши Бошот бол тэгж хэлж байгаа шүү дээ. Үхсэн нохоо шиг намайг та юунд
гэж босгож өгнө ээ. Би боолч нь хин болоо та наа чиг өгсөн нохог та тоонвэ гэж хэлдэг шиг бид нар ч гэсэн Есүс Христийн дотор үнэхээр бид нар хин бич бидний Есүс Христ энэ дотор бол Бурхны өвхөд болгож өгсөн. Бид нар Есүс Христийн дотор залбирч байна. Миш бишэдр хааны судалд хааны ширээнд хамт тоолохосоо өмнө түүний хувьд хаантай ярихыг хүссэн ч тийм боломж байхгүй, хаантай уулзахыг хүссэн ч тийм боломж байхгүй байсан маш их бошоотын хувьд тэр хооромд тэр хааны ширээнд хамт тоолох боломжийг өгсөн. Тэгэхээр энэ хоол хамт иднэ гэдэг юм нь бол маш их ойрхон болно, дотн болно, нөхөрлөнө. Энэ нөхцөл байдлаар дамжуулаад өөрийнх нь зүрх сэтгэл өөрчлөгдөж тэр хааны бүхий сонслыг сонсож энэ бол маш их эрхэм чухал байр суурь энэ хоромд. Харин үгэн дээр бид нар Есүс Христийн дотор Бурхны хүүхэд болж түүгээр зогсохгүй бүгдөө харах уу? Эпес номын бид нар Есүсний өдөр болгон уншдаг ном байга шүү дээ. Эпес номын 1:3 дээр бидний эзэн Есүс Христийн эцэг Бурхан магтагдах болтугай. Тэрээр Христ дор тэнгэрлэг оршиходох айлг сүнслэг ерөөлөөр биднийг ерөөсөн. Амен. Амен. Бид нар энэ Есүс Христийн дотор бид нар ч гэсэн мөн энэ хааны суудалд биш бид нар Бурхны тэр ширээнд хамт тоолох боломжоор Бурхан бидэнд боломж ивэл өгсөн. Бид нар Бурхны хүслийг ойлгох боломжтой, Бурхныг мэдэх боломжтой, Бурхны зүрх сэтгэл, Бурхны бүхий л төлөвлөгөө бид нар ойлгох боломжтой. Тэр байр суурин дээр өнөөдөр бидэнд байгаа шиг энэ бүши бошот ч гэсэн тэр хааны зүрх сэтгэл нэг мэдх тэр байр суурин дээр очисон байна шүү дээ. А гэтэл бид нар бол маши бошотоос илүү Бурхны дотор, Есүс Христийн дотор би энэ бүх зүйлийг мэдэж ойлгох боломжтой. Энэ бол жинхэнэ бодитоор энийг бол үзэж мэдхэр Есүс бол тэр тэнгэрлэг оршууд халиус сүнслэг ерөөлөө бидний нэр ерөөж Бурхны зүрх сэтгэлийг мэдэх боломжтой. Үгэн дээр гарчин шүү дээ. 1-р Коринт номыг харах юм бол Бурхны сүнсээр бид нар Бурхны бүхэл зүйлийг мэдэж тэрийг Бурхан бидэнд ариун сүнсээр мэдэх хэмжээгээр ариун сүнс биднийг удирдан ачилдаг гэж үгэн дээр бичсэн байдаг. Амен. Тэгэхээр энэ бол зүгээр нэг үлгэр биш, харин эсрэгээр жинхэнэ бодитоогоор биелэх биелж байгаа тэр нөхцөл байдлыг хэлж байна. Бид нар Есүс Христийн дотор агуу бүр хамгийн агуу тэр байр суурин дээр бид нар байна шүү дээ. Амен. Христийн дотор, Есүсийн дотор бидэнд ийм нэг мэдл хүч чадал байгаа учраас энийг бид нар хэрэглэх хэрэгтэй. Бурхан би, Бурхан та нар бол хинч биш. Би та нарыг бол өрөвдөн хайрлана гэсэн тэр бол байр суурь биш ээ. Харин бид нарыг бол өндөрт өргөж, үнэхээр бид нарыг Бурханы хүүхдүүд болгож, бид нарыг хайрлаж, Есүс Христийн дотор би чиний бүхий нөхцөл байдлыг байдал сонсож, чиний бүхий зайлдвардыг хүлээн авч, миний хүүгийн дотор, Есүс Христийн дотор би эцээ хүртэл гайхамшигтар удирдах тэр ерөөлүүдийг бид нар бүгдийг авсан. Амен. Сүнслэг ерөөлүүдийг бид нар бүгдийг авсан. Тэгэхээр бид нарт бол энэ маши боши чигийн зүрх сэтгэл үргэлж байх хэрэгтэй. Бид нар бол хинч биш байхад Бурхан биднийг бол ингэж гайхамшигтайгаар хэрэглэж байна. Амен. Тадархай үргэлж баяр хөөртэй бай. Тасралтгүй залбир. Үргэлж юм. Тасралтгүй залбирч баяр хөөртэй бай. Тэгэхээр энэ зүрх сэтгэл бидэнд өргөж байх хэрэгтэй. Ийм зүрх сэтгэл байхгүй байх юм бол бид нар бардам болно. Бардам хүний Бурхан эсрэг үсттэй гэж хэлсэн. Тэгэхээр бид нар ийм Бурханы өмнө даруй зүрх сэтгэлтэй байж эцсийн хүртэл талархан
Бүхий зүрх сэтгэлээсээ бурханд өөрчлөх хэрэгтэй. Ийм зүрх сэтгэл бидэнд байх хэрэгтэй. Бидний зүрх сэтгэл дотор бидний итгэлийн амьдрал 5 жил, 10 жил, 20 жил тэгээд бурханы өмнө үйлчлэлийг аваад бурханд үйлчлэн сүйдэв л андуур чин дүрх боломжтой. Би ийм ариун уучраас би бурхан сайн үйлчилж байгаа учраас бурхан намд тусалж байна. Би үнэхээр ингэж итгэлийн амьдралаар сайн амьдарч байгаа учраас бурхан намайг ихэр гайхамшигтайгаар босгож байна гэж бодож магадгүй. Гэхдээ бурханы ивэл гэдэг бол бид нар бол буцааж төлөх боломжгүй. Ямар зүрх сэтгэлтэй байна вэ гэхээр би бол хинч биш. Бидний зүрх сэтгэл дотор бол би бол хинч биш. Есүс Христ намайг хүлээн авчсан гэсэн тэр зүрх сэтгэл бидний дотор байх хэрэгтэй. Тэр талархсан зүрх сэтгэл, баярсан зүрх сэтгэл, тэр ивэл ийм бурханы ивэлийн талаар үнэхээр баяр хөөртэй зүрх сэтгэл дүүрэн байх хэрэгтэй. Тэр зүрх сэтгэлийг бид нар алдах юм бол бүхэл зүйлээ алднаа. Тийм болохоор бид нар тэр зүрх сэтгэл, бидний тэр талархсан даруй зүрх сэтгэл үргэлж бид нарт байх хэрэгтэй. Амен. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралаар амьдарч байх юм бол бурхан маш олон зүйлүүдийг харуулж маш олон сайн тэр байр суурин дээр бидний босгож өгнө. Тэгэхэд бид нар бол тэр ивэлийг ерөөс мартаж болохгүй амийн. Бид нар үргэлж ивэлийг бодож Есүсийн дотор ямар ч ивэлийг би хүлээн авсан даруй зүрх сэтгэлээр эзэнд үйлчлэх гэдэг мэн бол чинхэн нэг нэг үтгэлийн амьдралаар амьдрах хэлж байна. Энэ жил ч гэсэн бид нар нэг нэг үтгэлийн амьдралаар амьдрахын төлөө би энэ байр суурин дээр яаж хэрлээ энийг үргэлж бодож энэ ивэлд талархсан нэгэн болохыг Есүсийн нэрээр эрэж байна. Амен. Бидний заасан залбирал тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдаж таны хаанчлал ирэх болтугай хүсэлтэн тэнгэр зүгээр газар дээр биелэгдэх болтугай өдөр тутмын минь далахыг энэ өдөр бидэнд өгөөч бид өртөнгүүдээ өөчлснээ бидний өрийг уучлаач бидний сорилтнд оруулаач газар муугаас хөдөлгөөч учир нь хаанчлал хүч чадал алдах зүрхүүд таны. Амен. Amen.